өглөө тэмээнд. Хамарлаа, маш сайхан амарлаа. Одоо англи хэлний хичээлд явлаа. Тэгээ өнөөдөр хамт та англи хэлний хичээлдээ суудаг нэг өдөртэй хамтаа хийлаарэ. Нэг сар болж юм. Энэ сургалтандаа суугаад нэг хүн өдрийн дотор 12 цагаа үтцсэн. Дахиад нэг хүн өдрийн дотор passive 12 цагаа үтцсэн. Шалгалт авсан. Тэгээ шалгалтын дээр зү авсан. Чиний удаан суугаад би шалгалт өгч өнөө авах хэмжээний болж чадхаа бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ миний зорилго бол угаасаа шалгалтанд орох зорилготой. Айл зүгмөр байгаа. Оноо авмаар байгаа. Тэгээд өмнө нь бол цаа мундгууд л өгдөг мундгууд л яадаг. Би бол нэг халтруултра ойлгоо. Тэгэл ойлголцоо л хэвчээл болоо гэж тоотдохгүйсэн. Одоо бол би тэгж бодохгүй байна. Маш сайн эссе бичиж чаддаг болмаар энэ англи дээр мэржлийн төвшөнд академик үг хэллэгээр. Тэм учраас одоо англиний сургалтанд сууж байгаа. Тэгээд ингээл шууд англиар аль гадаад яш мэрлэн хэмэл надад үрдүн тэгэж би батсан. Гэвч тийм хичээл сууж утсан үрдүн гараагүй. Ойр зурхаа нэг халтрах ултар нэг өөртөө арай нэг ихтгэл орч буруу зүрх ярьж сурсан. А одоо болохоор яг дүрм үнхээр суур маш чухал юм байна гэд. Богино хугацаанд маш зөв логикоор сурж байгаа. Самбар дээр ингээд томьёо шиг зураг шиг граф шиг юм сурж хагаад 12 цагийг зааж өгөөд хэзээч мартахааргүй болтол уу ийм учиртай юм уу гэж бодтол ингээд зааж өгсөн. Багш маань одоо миний ойлголтоор бол орчин ч юм уу эсвэл гадаад багш нар тоглохоороо амар заадаг ч юм уу би бас тэгж бороо батдаг гэсэн мэлээ. Тэгэхээр одооний энэ байгаа багш маань болохоор Төрк улсад уран зохиолын ангийг төгссөн англи хэл дээр өөрөө энэ заах арга барьлаа өөрөө ингэж бий болгосон сэдэд түүнийг хүүхдүүдэд зааж байгаа. Тэг би яг энэ талаар нэг стори дээр хальт хийсэн чинь стори дээр маань нэг өхөн шүү чатар орж ирээд ваа ямар юм бэ тамираа багш юм уу бид нар би тамираа гэж суусан чинь а эшийн шалгалтыг маш сайн өгч чадсан. Дээрээс нь 3 сарын хугацаанд маш сайн одоо өөрийгөө сайжруулж чадсан гэсэн бийсэн. За за. Одоо та англи хичээл дэвэ. Би англи хичээл дэвэх та ажлынхаа хүнд хамт явж байгаа. 30-д намайг гэр ханга төлөөд өчрөөс би одоо гарч гүөхгүй болохгүй. За за гарэ. За гарэ. Тэнгэ өнөөдөр миний англи хичээлтэй хамт байгаарэ. Муу сүрчэндөө сайн сурж ийнэ хараарэ гэдэг. Бэнг англи ингээд л шүү дээ. Бай бай. Бай бай. За бай бай. Бай бай. Нураа бай бай. За бай бай. Бид машингүй хүн шүү дээ. Хүний машинд гоёштай ихтэй хамт яваад хичээлдээ явна. За англины хайчил дээр ирсэн бай. Төршг гэдэг байшингийн дөрөв дахь хэсэг гэдэг. Тэгээд энд лефт байхгүй учраас шатаар дөрөв дахь хэсэг гардаг. Дандаа лефтэр явсараа муузан сураад хамгийн анх удаа эрэхтэй шүү тухаалдж унахчихсан шүү. Яа яа одоо чигнээс амсгаад шүхлээ. Шүхлээ. Юу эргээ? Тэгээрээ явна. Замд нэг шүүр таардаг. За ингээд тэр харагдаж байна. Одоо жоо Тэрсөв чи багшаас өгшөлт гоод орно. May I come in? Шилээ орхисон хүмүүс чинь ингээд уцаа ашиглаж ингээд самрыг харж байна. Багшийн хүртэл хэрэг нэг томруулж чаддаг уу? Тийм. Тэ ада инглиш чи ингээд цаг дээр байна шүү дээ. Тэнгүүд байгаад ахын бол bound бол тийм юм уу? Тийм шүү дээ. За, юу ч тамир эхлэн юм байна шүү дээ, тийм. Тийм. Тэ when-ийн хаан оруулах юм тийм. Тэ бас. Өөрөө нэг хасах. Verb нэг гэдэг чи юу гэсэн үг вэ? Хавраг. Ерөөс хавраг. А энэ дээр залгуулж болохгүй, эс залгуулж болохгүй, и дээр залгуулж болохгүй зүгээр л байна.
Taking us too lazy, but that's the way it is. It's the holy double on your own front door. Одоо манай ангийнхны зорилго бол бүгдөө оноотой болтлоо тий. Эсвэл ингээм мэрэгжлийн төв шин академик төв шин бичиж чаддаг болтлоо. Суралцнаа. Дээрээс нь өөрийгөө илэрхийлэхдээ, ярихдаа, бичихдээ ингээд зүгээр нэг одоо хар ярааны ойлгомжтой хэлгээр биш. Манай гүш маань өөрөө вау! Юу чи яг зөв хэлээ. Яг тийм байхгүй юу гэж мгээр. Тэгэл нэг юм асуувал бүгднийх нь нэрийг ерөөсөй хэнийг ч орхигдуулахгүй асуу. Ерөнхийдөө бүгдөө цааштай ер нь бол хэл сурахгүй л бол одоо хүний орчуулсан ямыг сонсож ойлгож хүлээж авах биш. Өөртөө ямыг шууд ойлгодог болмоор байгаа аахгүй юу? Тэнд оо манай нөгөө анги өрсөлдөгч нь. Баша та нөгөө нэг графиктэй тэр нөгөө 12 цагийн сурдаг арга хизээ гаргасан бай. Аа 3 жил юм гаргачихсан. Сургуулиас сурсан уу өөрөө гаргасан уу? Өөрөө гаргасан. Тийм үү. Аа гаргасан. Одоо тэ тэрнээс хичнээн хүүхэд яг тэрийг сурсан бай. Аа 3000 гаргах. Хүүхд тийм үү? Аа юу, багшаа ямар мэрэгчлэр сурч төгсөн мөрөд түрхэд аа англи хэлний уран зохиол тэгэхэд аа хэл судлаач мэрэгчлэлт. За баярлалаа. Ух ти та хэм байна уу? Тэр би блог хийдэг юм аа дүрс төглөөлөд байгаа юм. Нөхөхгүй яа. Одоо ямар ямар сургуульд орж байгаа лээ? Яг инки боловсролын сургуульд голчилж ордог. Аа 7 хичээл байгаа. Математик, англи хэл, хим, физик, биологи, монгол хэл, монгол бичиг, нийгэм, орос улсын нөгөө одоо монголоор бол ийшин шалгалтанд бэлддэг. Монголоо номер 1 багштай сургалт бас удахгүй бүртгэлэн явагдаад байгаа орох гээд. Тэгээ манай захирал өөрөө нөгөө нэг захирлын багш нь гэсэн. Та захирлын өөрөө 3 хэл тэмдэг тий. Бараг 4. Надад хятад орс хэлний нь бол би мэддэг. Хятад орс англи хэлтэй тий. За Канада тулд сурдаг манай нэг анги маань охин. Хичээлээ занга тавьсараасны царайтай байна. Тэг би яг нэг нэг хичээл сурахт чинь царай амар чухал. Яг сурах. Амар ойлгож байгаа. Би анх удаага угаасаа нөгөө юм сургалтанд сууж үзэж байгаа. Тэгээ ингээд би анх удаа ор тэрсэн ч гэсэн шууд ярддаг байгаа шүү. Тэг ярддаг. Тэгээд амар гоё яг багшийн өөрөөхөн техникээрээ заадаг учраас тэр нь нөгөө нэг хүн болгонд хүрх хүртэмжийн амар зөв бас талхаар амар урт юм шиг. Гэтэл амар уран муран өгдөг те. Ганц нэг юм зөвэлч юм. Yes гэдэг. Тэр уусан ихтэй ингээд бүр яг ингээд бүр ярмаар санагдаад аяга хурд урт орж ирээд байгаа юм чи тийм үү? Дотор аяа би алдаагаан байж. Яг алдаад байгаа юм яа. Гэтэл ер нь өмнө сурж исэн гэдэгт бүр амар сони эргэлзээл юм. Тэгээд нэг амар их шаналлаад идэг байсан юм аа. Тэгсэн чи одоо болохоор айгу easy юм шиг. Аа easy юм. За баяж та. Өө тэгээ на юмнуудаа бүгдээ дэрээ за. За тэгээ юмнуудаа бүгдээ дэрээ. За нөгөө хоёр маань ийхүү явлаа. Одоо бид хоёр ажил руугаа. За өөрөө маань англи хичээлд суугаад ямар санагдчихээн үр дүн яаж ийн? Би ярь чаддгүй штэ. Гэхдээ зүгээр л надтай ярьдаг. Надтай байхдаа ярээд. Би ярь чадахгүй байна. Шууд хэл мэлэдрээлээ. Бид нар ч бүр амар гоё нэр мэттэй чат нэгсэн. Тэгэл орой морой багшиг унтуулга багшаа энэ юу гэсэн үгэ багшаа энийг яаж хийх вэ гэл би хоцорч болох уу гэж одоо юу гэж хэлсэн би 20 минут тоглоо за үгийн кимэн may might хоёрын хуваар нь бодох юм бол би өнөөдөр одоо очихдаа багшаа хоцрох нь шүү гэдэг би илгээн төгөлд угаас хоцрох нь ойлгомжтой учраас би might-ийг ашиглах хэвээр I might come late гэж хэлнэ яагаад тэгэхээр үгүй шүү may might чинь 75% Тий, угаасаа л хоцрох нь ойлгомжтой. Аа, хоцорчихсан магадгүй, яаж магадгүй гэдэг нэг жоохон эргэлзэнгүй хэлэхсэн бол би I may. Тариага зайшгүй нэг эффектээр ч юм уу, өөр одоо нэг арай их таарах дац үйлсээр янзлахныхаа дараа зурга тавиад гэдэг юм зуршил зарим хүмүүс байдаг. Яг энэ шигээ хин нэгэнд англи хэл дээр жоохон муу гэдэг юм мэдэгдчихвээ дээ. Угаасаа мэднэ ч гэдэг юм уу. Иймэрхүү хандлага биднэрт ер нь сурахад мэдхэд дандаа өгчрүүлдэг мэдхгүй байгаа тэрнтэйгээ бүр мөөрт тулж угаасаа нэг ойлгохгүй чадмаар байна гэд ичгүй асуулт асуугаад ерөөсөө би энэ хэсгийг ерөөсөө ойлгоагүй биш яг яагаад энэ юм бэ мэдхгүйгээ шууд мэдээгнээс нь асуух хэмжээний ичгүүргүй тийм сэтгэлзүй байж ийж ингээд би сурч чадах юм байна санаа зовсооргаад сургалтын цаг дуусаад
сарн дууссан махад юм сурч чадаагүй үлдэж хацрах юм уу гэд ингээд өөр өөртөө маш сайн зодтолтоод өнөөдөр сэглээд би нүрэ будаагүй царайтгаа нүрт тулах болно аа тэр шигэ би ойлгож чадаагүй хагацтай англи хэлт байгаа нүрт тулна би илүү сайн ойлгоно хичээнэ гэд ингээд өөртөө өөр санагдаад тамартаас өөр санагдаад би зөв яг гүндэлэх шиг ирсэн юм санагдаад байна Би гүндэлэх шиг шалаагүй шүү. Гүндэлэх чинь хүмүүс аймаг мотивац өгдөг ааштай. Яг тэрэн шиг яг мотивац өгч байгаа юм да.